PlayStation хөө өглөө эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлгээрээ үзэгчтэй хэрэгтэй мэдээлэл болон зөвлөгөө өгдөг байгаа. Ингээд өнөөдрийн кофе цай нэвтрүүлэгт мань хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. Guarchi Bao Mongolia зөвлөх багш Наран Гар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе тайм. Өглөөний мэнд. За тэгэхээр бас юуны төрөнд бас үзэгчтэй компанийхаа талаар бас танилцуулж өгөхгүй юу? За баярлалаа. За манайх Guarchi Bao Mongolia Орсын холбооны улсаас одоо жин хасах эко яг 100% үр тарианы гаралтай нөхөн хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг оруулж ирээд одоо 6 дахь жилийнхаа үрийг үзэж байгаа. За тэгэхээр Монгол хүмүүсийн маань одоо жингийн илүүдэл маш их хаа тэрс маань бүсгүүчүүд бол маш их жингийн илүүдэлтэй байгаа учраас яаж бүсгүүчүүдийнхэн жинг эрүүлэлээр бас жингийг хасах вэ? Жингийн хасан бүсгүүчүүдийнхэн жинг эргээд яаж барих вэ? Эргэж яаж жин нэмэлэхгүй байх вэ гэдэг тал дээр манайх одоо нилээ сайн маш удаан хугацаанд ажиллаж ийч энэ хүү Guarchi Bao бүтээгдэхүүний Guarchi Bao Mongolia болгоно гэсэн даа бас нөгөө орц найлгын хувьдсан бид тусгайлан захиалж энэ хүү бүтээгдэхүүнийг маш өндөр үр дүнтэйгээр одоо Монгол улсад нутгшуулаад одоо 5 жил гарны нүр үзэж байгаа. Илүү хаос эрүүл мэндэд одоо бас маш хамгийн чухал зүйл бол бас жингийн илүүдэл байгаа тийм. Жингийн илүүдлээс болоод одоо төрөл бүрийн өвчний эмгэгийн одоо их усүрээ гардаг байгаа шүү дээ тийм. Тэгэхээр бас хүн биеийн шингэн байж ээж хөнгөн байж ээж бас эрүүл явах одоо ийм бас байгаа шүү дээ. Тэгэхээр бас энэ дээр бас энэ бүтээгдэхүүн бас онцлогийг бас таарч өгөхгүй. Тэлгээ яг одоо ерөнхийдөө гой болооч гэж одоо жингийн хасах хүмүүс маш их байдаг. Гэтэ хажуугаар дандаа одоо нөгөө эрүүл мэндийн залттай одоо ингээд үений хагалгаанд орчихж байгаа зүрх суудсан өвдсөн одоо нурууны суулттай гих мэтчлийн эрүүл мэндийн шалтгаантай элэг өгөлсөн гих мэт хүмүүс маш их хандаж ирж манад үр дүнгээ үздэг. За бүтээгдэхүүний онцлог юу байх вэ гэхээр одоо бидний одоо би өөрөө хүнсний технологи эрүүл хаач мэрэгчлээ. Тэгэхээр бидний гаднаас авж байгаа хүнсний маань одоо 50-60% нүс ус байж зах хэвээр байдаг. Гэтэл манайхан ерөнхийдөө жингийн хасна гэхээр нүсийнхээ хэрэглээг хэрэглэнээс хаснараа ерөнхийдөө жингийн хасж байгаа боловчиг эргэж маш их жингийн илүүдэлд ороод байгаа бусаар тархлаад байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр манай бүтээгдэхүүний онцлог нь нүсний хэрэглээг огт хэрэглэнээс хасахгүйгээр эрчимтэй дасгал хөдөлгөөн хийхгүйгээр өнөөдөр хүсэн жиндээ хүрэх боломжийг хэрэглэгчтэй олгож байгаа. Тэр бүтээгдэхүүн маань өөрөө нөгөө миний хэлээд байгаа энэ хүнсний бүтээгдэхүүн шүү, хүнсний нэмэлт шүү гэж хэлээд байгаа маань маш зөөлөн үйлчлэгээтэй байх нь вэ. Хүч муутай, зөөлөн үйлчлэгээтэй учраас 6 төрлийн бүтээгдэхүүн маань зургуулаа ингэж хавсарч нэгдэж ийч тухайн хүнд үр дүнг гаргаж өгдөгөр онцлог даваа талтай. Тэр хүмүүс маань ингэж асуудаг юм бас их олон бүтээгдэхүүн хэрэглэдэг хинэ их олон юм чи бас айгүй төвхтө санддаг байхгүй юу тий. Гэхдээ энэ 6 төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэхэд маш хялбараар өглөө босоод 3 бүтээгдэхүүнийн өдөөс өмнөдөө одоо детоксаага хандлаад барьж явж ахч гэдэг юм уу. За оройдоо 2 бүтээгдэхүүн гээд хэрэглэхэд маш хялбар хэрнээ. Одоо нөгөө манай монголчуудын уламжлалт хоол гурилтай шөл цагаан бодаатай шөлийг идэж хажуугаар нь хэрэглэж жин хасдгаараа маш тав талтай бүтээгдэх. За бас энгийн зүгээр хоол хүнсээ хэрэглэн гээ тий. Ямар ч хоол хүнс шүү. А ямар ч төлөв бүтээх бас байна тий. Тий. А ерөнхийдөө бол одоо нэг тансаг хэрэглэгийг хасна гэсэн үг. Чихэр шоколад, газтай ундаа, алкохол, хоёрдугаар хоол, цагаан идэг гэх мэт хэрэглэнсээ хасаад ерөөсөө та цагаан гуйл будаа гэдэж болох юм байна. За дандаа шүлтэй хоол идэх юм байна, ногоогоо идэж болох юм байна, давсаа хэрглэж болох юм байна. За цагаан талах гурилан бүтээгдэхүүн, чансан өндөг гэх мэт энэ энгийн хэрэглэн хүнсээ хэрэглэе явчихна гэсэн үг. Тэрс нөгөө жингийн илүүдлийг хасах гэж байгаа хүмүүс бас нэг юм нэг юу байгаад идэг л дээ тийм үү сэтгэл зүйд нь идэх юм уу айгүй хурдан ингээд турчих тийм нэг юу байгаад идэв шүү дээ тий үр дүнгийн харахаасаа өмнө эсвэл залхацдаг ч юм бэл юм уу тийм нэг иймэрхүү зүйл байгаад идэв энэ дээр бас зөвлөгөө өгвөл тий яг тэгдэг тий одоо ингээд би ингээд 5 жил нь баг багнад тэгэл 10 жил 15 жил 20 жил жингийн илүүдлийг явсан гэсэн хэрнээ яг л клуб руу ороод ирэнгүүтэл 14 хоногийн дотор сарын дотор л бүрс тэгээ нөгөө илүүдэл чинь ингээд бүгдийг нь авч харчихад ингээд улаарад байдаг тий бас тэгэж улаарч болохгүй ягаад тэгэхэр эн чин яг манай бүтэцгэн сарда нэг 8-10 кг хасалт бол ирсэн дундаж чинь хасалт авахгүй а максимум нь бол 13-4 кг хүртэл хасах боломжтой тэгэхэр та тэр олон жил энэ их илүүдэл чинь зүгээр юу ч болоогүй юм шиг өөртөө үүж тээж явсан хэрнээ яг нэг жингээ хасах алхам хийгээд ирэнгүүтээ улаарх нь бас их төвхтэй надад ч сайгүй хэцүү байдаг. Ханаас яагаад юм бэ муусаад байна 7 хоногт би 4 жил хассан байна илүү хасмаар ирэхтэй ч гэдэг юм уу. Ингээд улаарх хүмүүс байдаг. Эдгээр бас нөгөө над зөвлөгөө өгч надад ч их сайгүй тэгэртээ. Тэгэхээр нэг жингээ хасах хүссэн бол за сардаа бай нэг 10 кг л хасъя. Айгүй гоё тайвнаар өөртөө бэлтгэлтэйгээр орж ивэл айгүй амар гэдэг.
яг тий тэгээ бас яг хэрэглээний хувьд бас маш сайн зөвлөгөө авах хэрэгтэй тий хэрэглэж байгаа юм аа яг тэдний хугацаанд ингэж уу тий тэрийг өөртөө маш сайн дүрм журма баримтлаа тий нэг тийм байж залхуу уриалныг явж байгаа за за өдөр нь тэрийгээ уучих гэдэг юм уу тий унтахаасаа өмнө уучих гэдэг юм иймэрхүү зүйлүүд бас их гараад байдаг тий манайх бас өөртөөс нь бас их шалтгаалдаг л да ялчгүй бүтээгдэхүүн үүргээ гүйцэтгээд байдаг хэрэглэгч өөрөө алдаад байдаг тэгэхээр манайх ингэж явдгийг за үндсэн клубтэй өглөө та хэрвээ амжиж байгаа бол өглөө бүр клубээр ирж болно. А хэрвээ амжихгүй бол та 7 хоногта 1 2 ч юм уу бүр болохгүй 7 хоногта 1 удаа ч юм уу ирээд хянуулаад дээр нэг юун дээр алдаад байгаа юм байна гэдгийг алдаагаа сайхан засаж аваад өвчих бүрэн боломжтой. Нэгсэндээ та хэдэг одоо зөвлөгөө хөт бэлэн манай клуб чинь 7 хоногийн 7 өглөө ингээд ажиллаад байж байгаа. А хоёрдугаар гэвэл бүр ирж амжихгүй ч юм уу орон нутгаас ингээд одоо гадаадаас ингээд хэрэглэж байгаа хүмүүстэй зориулаад хэрэглэгчдийн групп чат гээд нэгчдэг. Тэрэн дээр яадаг вэ гэхээр хэрэглэж байгаа хүмүүс бүгд нөгөө цагаан болохоор хоолныхаа зургийг оруулж гэдэг. А тэгэхээр хэрвээ энэ хоол болохгүй шүү гэх юм бол энэ хоол болохгүй шүү ийм мэдэхгүй шүү гэдэг юм ингээд дорн зөвлөгөө өгөөд дандаа хэрэглэж байгаа хүмүүсийн ийм групп явж байгаа учраас би энд айгүй гой зөвлөгөө өгөөд ингэж явдаг. Явахаар нөгөө хүмүүс нь клубөр ирж амжихгүй ч гэсэн клубөр ирж байгаа юм шиг мэдээлэлтэйгээр ингэж үрдүнгээ өндөр гаргадаг. Ийм боломж бас манайд байж байгаа. Бас клуб байна гэдэг бас давуу талтай юм. Давуу талтай хүмүүс нэг ингээд ганцаараа яг ингээд зориг шулуудаал жин хасгаж байгаа хүмүүс явж байгаа нэг жоохон шантраад байдаг тий. Хамтраад олоолаа ингээд бас явахаар нэг нэгэндээ гоё ирч өч өгөөл тий. Нэг нь эсвэл турах юм бол бас тэндээс бас гоё өөрөө бас юу авч тий. Тэгэхээр өө чи сайгуусан хассан мэт чи 7 хоногт чи тавыл хассан мэт чи яаж хаалж байгаа гэдэг нөгөө хүмүүсээ зөвлөгөө аваа явчихна. А клубөр ирсний давуу тал нь ихээр одоо гэртээ сууж байгаа ээжүүд ч юм уу бас нэг одоо айлс нөгөө тэтгэртэй гарцсан. Ингээд нөгөө одоо яг тодорхой ажилгүй байгаа хүмүүс маань клубдэр ингээд нэгдээд нэг гоё нөгөө хамт олонтаа болоод ингээд инээж өгрөөд чөлөөтэй сэдвэрээ ярилцаад ингээд үр дүнгээ хаваалцах нь бас маш давуу талтай. Бүсгүйчүүд их дуртай ирдэг. Тэгэхээр маш гоё эрүүл амьдралын хэв маягт орох нь шүү дээ. Тэр чи өглөө бүүнөрөө цугларна бас гоё эрүүл уур амьсгал тийм. Ер нь хэрэглэгчд ингэж яриад байгаа юм л да. Ингээд танаа бүтээгдэхүүнийг хэрэглэгч болсноор гэр бүлийн амьдрал маань нэлээд өөрчлөлт орж байгаа. Яагаад гэсэн чинь манайх нөгөө эрт тунтаараа гэдэг байхгүй. Эрт тунтаараа битгий уурлаараа битгий стресс дээрээ дүгэлж юм уу хасан шүүгээл. Тэгэхээр ингээд гэр бүлэр орой 10 цаг гэд унтдаг болж гээ. Ер нь гэр бүлэрээ нэгдүгээр хоол идүүлж гээ хүүхдүүдтэй. Тэгээд нөгөө одоо хөрөгчөнд байгаа ер нь одоо ингэ хэрэггүй хүнсний хэрэглээг ээжүүд л авдаг юм байна гэж байгаа байхгүй. Ээжүүд өөрсдөө иддэг учраас авдаг. Айгүй ээжүүд өөрсдөө ингэ яг гэдэг зөв химэл рүү ороод ирэнгүүт ерөөсөө талах өндгнөөс өөр юм ахаа болчт юм бэ. Тэгэхээр бид чинь ер нь ямар агуу иддэг хүмүүс байсан юм бэ? Ер нь бид л өөрсдийнхөө идэх дуртай юм хөрөгчөндөө хийдэг байсан байна гэж ярьж байгаа. Тийм нэг тийм юу фэйсбүүкээр яваад ирсэн юм байна. Нөхрийгээ тархлаад энэ тархлаад байна гэсэн чинь чиний авсан юм ил идчихэж байгаа шүү дээ гэдэг шиг тийм эхнэрүүд бас яг ингээд өөртөө гой зүв амьдралын хэв маягт ороод ингэх юм бол бас гэр бүлээ бүгд дагаад ингээд зүв хүмүүст ортой тийм. Гэр бол бүтээгдэхүүн бол мэдээж одоо хэрэглэхтэй олон төрлийнхийг хэрэглэх нь шүү дээ тийм яг нэг биш тийм. Аа. Ерөнхийдөө бол манайх юу яадгийн 10 төрлийн бүтээгдэхүүн оруулж ирдэг. 10 төрлийн бүтээгдэхүүнээс яг үндсэн сэт хүн бүрийг хэрэглэх хэрэгтэй 6 төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэгээд 6 төрлийн бүтээгдэхүүнийг бид очихонд нь бас ингээд танилцуулъя авчихаар энэ манай яг үндсэн бүтээгдэхүүн боёо коктейл гэж яВДгийн. Коктейл маань 5 өглөө уугаад 2 өглөө өнжиж явахаар 100% үр тарины гаралт найрлагатай, чай үрийн агуулгамжтай. Коктейлийн маань одоо үндсэн үйлчлэгийн юу байх вэ гэхээр арьсыг чангалж галбирчулж өгдөг. Тэгэхээр магадгүй одоо ингээд 20 кг 30 кг 40 кг хассан хүмүүс маань ингээд арьс суулгач унчхал гэж хамуудад асуудаг байхгүй юу? Тэр энэ манай гуарчибоо гэдэг ачаар нь гуарийн давс чай үр бабаб модны хандыг агуулсан арьсыг шангалж галбиржуулах үйлчлэгээ маань яг энэ гуарандаа явж идэг. Тийм учраас та өндөржин хайсан ч гэсэн яана миний арьс суулгаад унчих үү гэдэг айцгүйгээр манай бүтээгдэхүүнийг хэрэглэх бүрэн боломжтой болчихж байгаа. Тэр энэ коктейл маань яг хэдөө арьсыг шангалж галбиржуулж өгч тах үйлчлэгээтэй бүтээгдэхүүн явж байна. Амтны хувьд бол ингээд шоколадтай, ананастай, малинатай, ванильтай гэд магадгүй нэг амтны дургуй ч юм уу хашилдаг хүн байвал нөгөө амтны сонгоод хэвлэх боломжтой байх нэ гэсэн. За хоёрдугаар нь манайх энэ хавн хөч хордлого тайлхын декор ундаа гэж ярьж байгаа. Энэ хүү бүтээгдэхүүнийг өнжид нэг удаа хэрэглүүлэхээр сетэнд оруулж өгнө. Энэ маань яг хэр нөгөө хүний маань дотор байгаа муха бохирдлыг гадагшлуулж өгнө. За хавнгүй хүн гэж юу байхгүй ч ингээд л хөтлөө хүмүүс. Тэгэхээр хавн хордлогыг хөөж өгдгөрөө маш давуу талтай энэ хүү бүтээгдэхүүн явчих. За тэгэхээр энэ хүү бүтээгдэхүүн маань цэвэрлэгээр орж өгдөг ханаа гэсэн үг. За 3 дугаарт нь детокс цай бүтээгдэхүүн яв.
За детокс яадаг одоо хүмүүсийн цари айгүй ингээд хар бараан байгаад. Энд чи яагаад царж яадаг вөхөр бүдүүн гэсэндээ энэ олон сар жилээр дагтаршаад ингээд удцсан энэ муха бохирдлыг нь цэвэрж өгдөг цай. Бас давхар хаван хөөж өгд. Тэгэхээр энэ детоксаа хэрэглэснээрээ шууд нөгөө гүйлгдэг гэц бацлах үйлчлэгээ үзүүлэхгүйгээр аа зөвхөн одоо бүдүүн гэснээр бохирдлыг цэвэрж хаван хөөх үйлчлэгтэй байх нь. Дандаа одоо манай Горчбо Монголиа гэсэн бүтээгдэхүүнийг ингээд анзаараад харахаар бүх бүтээгдэхүүн дээр энэ Монгол дахь албан ёсны дистрибьютор Горчбо Монголиа гэсэн юм одоо баркод наалттай байж байгаа. Энэ хүү баркод маань юу илэрхийлж байгаа гэхээр манай одоо Оросын бүтээгдэхүүнийг Оросын албаны улсын одоо Орос хүмүүсийн хэрэглэдэг хүнсний хэрэглээ Монгол хүмүүсийн хүнсний хэрэглээ хоёр эрсдэс байдаг. Тэгэхээр Монгол хүмүүсийн уур одоо хаалтанд зохицуулсан энэ хүү бүтээгдэхүүний маань онцлогийг та нар юугаар таних вэ гэхээр энэ Монгол албан ёсоор оруулж байгаа бүтээгдэхүүний маань одоо энэ бүх одоо савлгаан дээр Горчбо Монголын албан ёсны дистрибьютор гэдэг наалт маань одоо энэ өөрө гэн хаажулж байна. Тийм одоо энэ лацныхаа дотор тал энэ гялгаагийнхаа дотор тал ийм наалттай байж өчдөг гэсэн үг. Энэ хүү ийм наалттай байхаар энэ хүү бүтээгдэхүүн маань аа яад ч нөгөө Монголоос захиалдаг бүтээгдэхүүн маань Монгол хүмүүсийн нөгөө одоо энэ гуйлтаа шүл идэх, будаатаа шүл идэх энэ хүү хоолтонд маань зогцсон энэ бүтээгдэхүүн маань ийм онцлогтой байдаг байх нь. Одоо юугаар нь ялах вэ гэхээр энэ баркодоор нь ялах нэ гэж ойлгох нь. За дөрөвдөг бүтээгдэхүүн маань энэ өдрийн өгч тах бүтээгдэхүүн. За мөн дээрээ энэ баркодтойгоо 30 ширхэгтэй. Одоо өдөр хүн гээл яваал яриад бидний үйлдэл хийж байгаа чиптер ярьж байгаа гэсэн бүгд энерг зарцуулж байгаа. Энэ энерг зарцуулахт чинь өгшөлтлийг дэмжиж эрчимжүүлж өгч байгаа бүтээгдэхүүн маань энэ өдрийн өгч тах бүтээгдэхүүн байдаг байна. За энэ дээр одоо бүсгүүчүүд яадаг вэ? Хоолныхаа активитид дэлдэггүй тий. Нүчингийн төлөвтэй. Надаа магадгүй чи бол жингийн төлөвлөгөө учраас мэдэх байгаа. Магадгүй 90 хилтэй 100 110 20 хилтэй бүсгүүчүүд маш их нөгөө хоолны активиттэй гэдэг өөхнийхөө хэмжээгээр. Тэгэхээр энэ хүү бүтээгдэхүүн маань оройн цагаар юм ходоотонд хий абиам үүсгэж юм затглан мэдэмтрүүлж гэнэ. Үсэх мэдрэмжийг авч өгнө. А хэрвээ бусад үед одоо ингээд бүтээгдэхүүн хэрглэж явах үед дандаа л юм үсэх мэдрэмж авахгүй затглан мэдрэмжтрүүд байх юм бол энэ маш буруу хэмнэлдэ турч ин гэсэн үг чинь гэж гэсэн үг. Тэгэхээр энэ хүү бүтээгдэхүүн маань зөвхөн буруу үед буюу оройн цагаар л затглан мэдрэмжийг төрүүлж хүчлэгтэй юм хоолны дуршил буюу аппетит буруулагч гэж байгаа. За энэ 6 дахь бүтээгдэхүүн маш чухал. Одоо өвсгчүүд маань ингээд юм вирус жин хасдаггүй штэ юу ч хэлэж хасдаггүй штэ гэдэг хүмүүс маань одоо нөгөө тий төрөлтөөс болоод ч юм уу янз бүрийн шалтгаанаас болоод гармон дааврын өөрчлөлтөнд орцсон бүсгүүд маань жин нэмчдэг одоо магадгүй ингээл гоё бүдүрээд энэ миний ингээл цээжл тамаг байдаг ч гэдэг юм уу тэр энэ гармон дааврын тэнцвэргүй байдлыг тэнцвэрж өгүүлж стрессийг тайл тархийг амрааж өгдөг бүтээгдэхүүн бол энэ шинийн өгч тах бүтээгдэхүүн. Тэгэхээр нөгөө хүн бүр үрдүн гардаг шүү. Хэрэгэлсэн хүн бүр дээр манайх үрдүн гараад чаддгаа гэдэг байгаа чинь энэ хүү бүтээгдэхүүн маань өөрөө ийм олон төрлийн үйлсгийг хавсаж явдаг учраас ийм өндөр үрдүн гарч байгаа. Тэгэхээр энэ хүү савлгаатай бүтээгдэхүүн дандаа дээр энэ баркод нарсан байгаа. А цаасан ийм савлгаатай бүтээгдэхүүн маань дандраа хятад гялгар одоо энэ ха савлгааныхаа дотор талд нь энэ хүү лого маань өгсөн байдгаар дандаа онцлогтой гэсэн үг. За саяны миний ярьсан энэ хүү 6 төрлийн бүтээгдэхүүн бол зургуулаа хүн бүрийн хэрэглэх ёстой бүтээгдэхүүн. Энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд хажуугаар нь нөгөө яг манай зааврын дагуу хооллож өвснараа сардаа 8-10 кг хасах боломжтой бүтээгдэхүүн маань энэ гэсэн үг. А дээр нь нэмэлтээр 3 төрлийн бүтээгдэхүүн маань энд 3 ирсэн байна. За энэ юу яах вэ гэхэд одоо кофе гэж нэ куркуматай, өөхш тах үйлчлэгээтэй антиоксидант гэдэг маань хүний дархлаа дэмжих үйлчлэгээтэй кофе чандаг. Тэр энэ кофе хин уух уу гэхээр одоо нөгөө кофений хамаартай хүмүүс байгаа шүү дээ. Дандаа кофе уудаг. А эдгээр хүмүүс маань энгийн кофе ууж яхаар энэ Горчбо кофегаа уучих юм бол өтгөн маш сайн гарч өгн. Дээрээс нь бас өгч тах процессыг дэмжиж өгдөг кофе ахна гэсэн үг. Тэгэхээр энийг бол тухайн хэрэглэгч өөрөө сонгож нэмж авах боломжтой. Тэс заавал сэтэнд орох шаардлагагүй л гэсэн үг. За бас нөгөө чихэн шоколадны аппетит ихтэй хүмүүс байна тийм ээ. Би махыг хийдэг би чихэн шоколадны л явчаад байдаг гэд. Эдгээр хүмүүст маань зориулсан энэ амттай батончик гэж байдаг юм. Энийг болохоор нөгөө яг нөгөө чихэн шоколад эдвэр байгаа үедээ ганц хоёр хац чинь тэгэхээр нөгөө гоо чихэн шоколад гэдэг аппетит маань дарагдчихна. А амттны маань өөрийнх нь илчлэг калор маш багтаа гэсэн үг. За тэгэхээр амттан эддэг хүмүүс маань энэ батончикийг бас ингэж нэмж хэрэглэж болох нэ гэсэн үг. За энэ дээр би энэ хамгийн сүүлийн L-карнитин гэдэг бүтээгдэхүүн гатвар зөндөл байдаг гэсэн зөндөл сонсч байсан баг тийм. Тэгэхээр L-карнитин Max гэдэг манай Горчбо бүтээгдэхүүний L-карнитин болохыг нөгөө цэвэр L-карнитинараа байждаг. За L-карнитин гэдэг манай юу юм бэ гэдэг хүмүүс маань сайн ойлгодгоо. А L-карнитин ер нь жин хасгалт юм байна гэж ойлгодог байхгүй юу? Гэтэл энэний маань найрлага нь өөрөө дандаа витамин болон амин хүчлийн комплекс гэж үздэг. Энд дээр бол нэг хориглох залт гарч ирнэ.
Тэгээ нөгөө B-ийн төрлийн витамин хэрэглэх хоройтой эмчийн залтай хэрэгдэх чинь маань энэ L-карнитин бүтээгдэхүүнийг нэмж авах шаардлагагүй гэсэн үг. За тэгвэл L-карнитиныг би нэмж хэрэглэвэл надад ямар ашигтай юм бэ гэдэг гэхээр а өөх шат нь одоо магадгүй 10 кг 20 кг өөх шатлаа гэд нөгөө одоо хэрэггүй шатж байгаа өөхний маань тодорхой хувийг нь булчин мас болгож авч үлдээх. Нэгсэндээ булчин мас юм би нэмдүүлдэг. Тэгээ давуу талтай бодис солилцоо сайжруулж өгдөг. Энэ хөө бүтээгдэхүүн юм ирэн ширхтээгээр савлагдсан байдаг. За тэгэхээр манайх одоо ихэдөө юм бүтээгдэхүүнүүдээр бүсгүүчүүдийн ханжиг хасаж гоё болох гэж авч байгаа. Тэгэхээр нэг ийм багц одоо бүтээгдэхүүнийг авахар хэдийн хугацааны одоо бүтээгдэхүүн ууж ян гэсэн үг. А нэг юм сэлгээд байгаа бүтээгдэхүүн маань нэг сарын хэрэглээ. Тэгээ энийг хэрэглэхэд л дунд сарын 8-10 кг амжиж хасах гэсэн гэсэн үг. А тэгэхээр бас Гуарчи Бао Монголиагаас бас нэг гоё сюрпризтэй байгаа гэж сонссон тий. А уралдаан зарласан байгаа. Тэрний ха талаар бас үзэхдээ энэ бол үзэгчдэд маань маш одоо хэрэгтэй бөгөөд гоё сонирхолтой байж магадгүй. За манай Гуарчи Бао Монголиа гоё бүсгүүчүүдээр нь хэрэглэсэн бол маш их мэднэ. Манай гоё бүсгүүчүүд пэйж маань одоо анх энэ Гуарчи Бао бүтээгдэхүүнийг оруулж ирэхдээ хүүхдүүдээр нь хэдэн гоё болгоно гэдэг үднээс гоё бүсгүүчүүд гэсэн пэйж үүсгийг манайх нэгэд ажиллуулж ирсэн. Одоогор бол 50,000 дагагчтай энэ өргөцсөн энэ гоё пэйж хоц байж байгаа. Дандаа бүсгүүчүүд дагдаг. За тэгэхээр манайх ер нь энэ хоёр пэйжээсээ бүсгүүчүүдэд дэмжиэд юу хийж байгаа. 10 сая төгрөгийн шагналын самтай ийм жин хасах уралдаан одоо нэг чөгж байгаа. Гэтэ тэгвэл бүсгүүчүүд маань бүтээгдэхүүнээ худалдаж аваад хэрэглэж байгаа шүү дээ. Аа тэгээд энэ бүтээгдэхүүн хэрэглэх явцдаа 45 хоногийн хугацаанд хамгийн их жин хассан нэгдүгээр байрныхаа бүсгүүдэд 6 сая төгрөгийг аа 2 3 4 5 дугаар байрныхаа бүсгүүчүүдэд тус бүр сая сая төгрөгийг ингэж манай пэйжийн зүгээс одоо гаргаж урамшуулж байгаа. За энэ маань яасан гэхээр ер нь 3 удаа явагдахын нэгдүгээр ээлж маань явагдаад дууссан. За тэрэнд маань 2 сартаа хөхүүл хөхтэй ээж маань 121 кг-тайгаар оролцоод 18.1 кг хасаж нэгдүгээр байранд орсон байдаг. За 2 дугаар ээлжийн уралдаан маань 2 сарын 25-нд эхлээд 4 сарын 9-нд дуусахаар одоо явагдаж байгаа. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө энэ уралдаан 45 хоногт хэрэглэгчд маань ер нь 10 багадаа 10 кг, дээдлэн 20 кг хасахаар ийм гоё боломжтой алцж байгаа. Тэгэхээр нэгдүгээрт нөгөө шагналаа авах юмсан гэдээ 2 дугаарт нь бол шагналаа авахгүй амжихгүй ч гэсэн нөгөө уралдаж байгаа бүсгүүчүүдтэйгээ тэмцэж байгаад айгүй өндөр жин хасах боломжтой алцж байгаа. Тэгэхээр яагаад энэ ингэж мөнгийг бас ингэж гаргаж өгöd байгаа юм гээд тэгэхээр одоо магадгүй нэгдүгээр байранд орсон бүсгүй маань 20 кг жин хаслаа. Тэр гоё болчлаа. Магадгүй 80 хил дээрээ 60 кг болчлаа гэж бодоход өөрөөгийн бас шагнаад бас гадагшаа гоё аялах ч юм уу тий. Тэгээ өөртөө гоё хөрөнгө оруулалт гэдэг яг энэ шагналынхаа мөнгийг бас өөртөө зориулаасаа нэг бүсгүүч гэсэн гоё болоосаа гэдэг үүднээс энэ хүү одоо 10 сая төгрөгийн шагналын салтаа уралдааныг одоо 3 удаа зарлахаас 2-1-д дууссан 2-д нь дуусгах гэж байгаа. Одоо 3-д маань одоо 4 сарын 13-нд эхлэхээр байгаа. Тэгэхээр бүсгүүчүүд маань ерөнхийдөө бас бүртгүүлээ бүр эхэлсэн явж байгаа учраас та бүхэн одоо мэдээлэл авж байгаа бол хэрвээ яг үнэхээр орохыг сонирхж байгаа бол бас цаг алдалгүй бүртгүүлээрээ. Тэгэхээр манайх нөгөө яг 60 бүсгүүгээ л оруулдуулж байгаа учраас нөгөө хүний тоо заасан. Тэгэхээр хязгаартаа учраас та бүхэн бас оролцох хүсэл яаралтай бүртгүүлээд авах бас боломжтой байгаа шүү. Насны хязгаар байхгүй. Тэгэхээр магадгүй 18 настай охин жарж болох нь байна. Магадгүй 70 хүрч байгаа хүн ч ажил. Манайх үеийнхээд бараг 68 70 хүртэлх хүмүүс хэрэгжилж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө настай хүмүүс оны гэдгийг энэ залуу хүүхдүүд чинь бодис солилцоо сайн штэ. Тэгэхээр одоо бид чинь хөксөрч байгаа учраас бодис солилцоо муу учраас жим уу хасах юм биш үү гэд. Тэгэхээр нөгөө манай хааллаад байгаа өглөө коктейл 10 цагийн завсрын хоол, 12-оос шилтэй хоол, 3 цагаас завсрын хоол, дахиад 5-30-оос шилтэй хоол гэхэд маш зөв хооллож өгж байгаа учраас та бүхэн бүгдээрээ ингээд бодис солилцоо аягуулсаа ирүүлж сайжирч байгаа учраас хүн бүхэн энэ жин хасах боломжтой. Тийм маш гоё одоо уралдаанд ороод шагнал аваад дээрэс нь гоё болоод ингэж бас оролцсон гэдэг бол бүр гоё нэг юм ирч хүчийг өгнө л дээ. Тэгээ цаашаа эхлээд ингээд жингээ хасчлаа. Цаашаа ер нь бол нэг юм одоо бүр нэг юм одоо юу гэдэг биед суудсан өөхийг ингээд гаргачихаар ер нь бол цаашаа ингээд турад явчихдээ шүү дээ. Яг хүн өөрөө яг идэвхтэй байх юм бол тийм. Тэр яг юугаар давх хэрэгтэй юм шүү байна. Ер нь нэг эхний нэг 5-3-аас 5 орой ялцчихгүй өөрөө нөгөө үсэхгүй байгаа ч гэсэн рефлексээрэл ерөөсөө ингээд амрууга юм авчих гэдэг. Энийг юм бол ялцчихгүй өөрөө сэтгэл зүгээр энэ давчихад цаашаа болгаагүй. Гэтэл ер нь хэрэглэгчдээ айгүй халддаг да. Хүлээ авалтанд орлоо. Ялцчихгүй хүүхдийн төсөлөөр тоорт идчихлээ. Өөсөө бууц идсэн, хуушур идсэн. Эднэр бол нэр өстө чи хасах гэж энэ гой зоригтой хүмүүс л өстө юуч биш штэ. Ямар идэж үзээгүй хоол штэ. 30 жил 40 жил идлээ штэ. Энийг бол зүгээр нэг ганц сар ингээл хайчихад л магаштай чи хасчих.
Энэ дээр аль бүсгүйчүүд өнөө их алдна. Дээрээс нь маш гоё таны одоо өөрөө чинь юм хоолны талаар зөвлөгөө өгч бас тийм ингээд турхан нас их гоё санагдчихээн л та. Тэр хүмүүс чинь яг уу ерөнхийдөө турна гэсэн зорилготой байгаа гэсэн тийм. Тэр нь цаашдаа өөрөө зөв хооллох, тийм эрүүл амьдрах хэв маягт орчиж гэн гэсэн үг шүү дээ. Тийм. Ирэхэд манайхаас тэгж үздэл тийм. Ингээл энэ хүн бүтээгдэхүүн ингээд авлаа. Магадгүй ингээд хүн гэрээр ингээд аваад 2 авлаа, 3 авлаа. Гэхдээ та яг үр дүн хэр байгаа юм бэ гэд. Үр дүн өөд ажгүй сайн байгаа шүү дээ. Зарим талаар өө их чинь өөр ингээд хажуугаар сайхан идэл ингээд угаад байгаа хэрнээ багасч байгаа. Гэтэл зүгээр зүгээр санаа зовхон байхгүй чинь хажуугаар дэглэмээ алдаад байгаа учраас гэдэг хүмүүс ч байдаг. Тэгэхээр манайх бол арилах бүтээгдэхүүн хэрэглэгчид өгсөн л энэ хүндээ үр дүн гарах гэж айгүй хичээдэг. Та 7 хоног нэг удаа эрчгэлдэх хэрэгтэй. Амралтынхаа өдрөө ирээл чинь ингээд хамгаалж хойлоо. Өмнө 7 хоногт магадгүй 1 кг хассан бол хойлоо алдаагаан цэцгээ дараагийн 7 хоногт 3 кг хассан шүү дээ. Ингээд бараг зарим хэрэглэгчид ингээд гуугаал явуулдаг. Өөрсдөө тэгээ зарим нь ч айгүй сайн ирдэг. Зарим хүмүүс нь бол үгүй амжихгүй байна гэд. Гэхдээ гэрээрээ хэрэглэж байгаа хэрнээ сад 12 3 кг хасдаг хүмүүс зөндөө байна. Тэгэхээр тухайн хэрэглэгч өөрөө өөртөө айгүй зөв хаалт авчих гэсэн үг. Хэрэвс яг одоо тэр жингийн илүүдэлтэй ч гэдэг юм уу. Та бол тэр хүмүүсийн төлөө амьдраад байна шүү дээ. Тэр хүмүүсийг ингээл тэгээч тэгээд өгөөч гэдэг. 7 хоног 7 өглөө би клубдээ суугаад байна шүү дээ. Айлг амжих өдрөл гүгээд ирчихэлтэй гэл ингээд сууж байгаа тийм. Тэгээ яг бас тантай ярилцаа сууж байгаа. Та өөрөө ч гэсэн маш гоё эмхтэй байна тийм. Яг нөгөө хүний ингээд дотор нөгөө нэг юм үгтэй хор байгаа. Тэг илүүдэл чинтэй хахаар нэг арьс цаанаасаа нэг юм хар харагдал тийм нэг тийм байдаг. Тийм айгүй гоё танаас нэг юм гоё гэрэлтсэн юм харагдаж байна л та. Тэгэхээр бас энэ ялгаагүй ирүүл дотоод би ирүүл үеж ийм сайхан харагдаж байгаа болов уу гэж бодож байна. Баярлалаа. Ер нь бол би бүтээгдэхүүн оруулахснаас хойш ихэд хэрэгжилж байгаа. Гэхдээ бол ягаад гэвэл би чинь одоо бүтээгдэхүүн оруулахснаас хойш 2 төрснээс би чинь одонтой яжчихгүй юу? Тэгэхээр бүтээгдэхүүнийг оруулж ирснээс хойш 2 удаа чинь ингээ төрөөд яг буцаагаал ихэд бүтээгдэхүүн хэрэглэж ингээ хасчихна. Гэхдээ яг одоо миний хөдөлгөөн үзэх тухай таад өөрөө дандаа хэрэгэлтүүгээд тэр би одоороос би энэ хаяа нь хордлоо тайлах ундаагаа уудаг, детокс хийсагаа бол би өглөө бүр уудаг, коктейл уудаг. Тэр энэ гурыг уугаад байхад бол ерөнхийдөө өтгөн сайн гараал бүр илүү галбиржаал арилсал чангараад гэдэг. Тэгэхээр надад ийм мөхс тагш уух шаардлага байхгүй. Ягаад тэгэхээр би өөрийнхөө одоо нөгөө дотор өхнийхөө хэмжээгээ 5% таа хүрсэн. Тэгэхээр ерөнхийдөө дотор өхний хэмжээ 5% хүрсэн хүн бол ахид чинь баг нэмдэггүй байхгүй. Дотор хүний биеийн дулааныг хадгалах хэмжээний өөх бол ерөнхийдөө одоо нэраа хөвтөж байж тэг 5% өөхөл байж гэдэг. А ингээд хүрсэн хүн бол баг эргэж чинь нэмдэггүй учраас би бол өөр ингэдэг гэсэндээ стандарт хэмжээндээ хүрч учраас нэг чинь нэмээд өгдөггүй. Одоо л бүрэ хаалны дэглэм байхгүй, хоёрдугаар хаал юу лээ нүгээс идэв штэ. Тийм. Гэхдээ бол ахид би шинж нэмдэггүй. Гэхдээ миний хэрэгэлдэг бүтээгдэхүүн бол зөвхөн коктейл болон энэ цэвэрхэн хоригдтгүнээ л өдөр тутмын тархилж явдаг. А ихний яг тэр нөгөө таргалтыг яг бууруулахдаа л бүгдийн аягүй итэхтэй хэрэгжилж байгаа л дараагаас нь бол яг хэрэгтэй юм өөрийнхөө биед хэрэгтэйгэл хэрэглээд явчих юм шиг тийм. Одоо ингээд жингийн илүүдтэй байгаа үедээ сэт бүтээгдэхүүнээ сонгож хэрэглээд өгчлөлт процесс мөн явагдаад, гоо цэвэрлэг явагдаад, хүссэн жиндээ хүрсний дараа бүтээгдэхүүн хэрэглэх шаардлага байхгүй. Тэгээл та нөгөө идэхгүй байсан хоол ундруугаа аажим аажмаар дасгаж ороод хотооч аягүй гоо цэвэрсэн байгаа шээ, ирүүлсэн байгаа. Аажим аажмаар нэг цочроочхоогоор ороод ингээд арай 18 цахаас хойш хүнд хоол идэхгүй байхад үрсэн чинь нэмэхгүй байхгүй юу? Тэгэхээр миний хувьд бол угаасаа одоо ахаад нэг өгчтэй хатаа шаардлага байхгүй болсон. А яг өөрөө яалтчгүй би угаасаа ажилла хийж байгаа учраас бүтээгдэхүүн ингээд өдөртөө хөглөе яваад байгаа юм тийм. Тэр дасгал хөдөлгөөний хувьд бас хүмүүс их асуудаг байхгүй. Яагаад цангуулудаа эдгээд байгаа юм гэж ирээ зэрмэрэг ууралж байгаа юм шиг асуудаг. Яагаад дасгал хийж болохгүй гэж гээд. Тэгэхээр манайхыг та дуршаад үздэг хэлж байгаа хүмүүс маань эхний 5 хоног одоо сайн нэгч чим муу хасаад байсан. Та яагаад хасгүй? Зүгээр хасан зүгээр гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр би за энэ хүн өөрийнхөө мэдчихэн та гэж бодох сүйд нь би эхний 5 хоног би фитнест явсан давхар илүү сайн хасна. Илүү сайн өгч таана гэж. Тэгэхээр я хасдаггүй юм лээ. Ерөнхийдөө хүн гэдэг бигдээ ачаал авж байгаа, ядарж байгаа, стресс ихтэй, нойр мутагч хасдаггүй байхгүй. Тэгэхээр манайхыг хэрэгжилж байгаа үед та нэг би ингэж хэлэлгэлдэ. Нэг өрөөнийхөө шалыг мүлхэ дугаачих, нэг өрөөнийхөө хевсийг л мүлхэ дугаачих илүү хөдөлгөөн битгий. Тэгэхээр та гой тайван, стрессгүй, нойр бүтэн 10 цагаад унтцдаг, бүтээгдэхүүнээ цагтаа хэрэгжилсэн байхад юу ч битгий бод. Аянда угаасаа өрөөнд чиг хасчихна. Маш гоё та үзэгчт маань үзэж байгаа бүсгүүчүүд маань байвал бас яг энэ 45 хоногийн уралдаанд бас тий оролцоод үзэрээ бас яг өөрийгөө сориод тий энэ дээр бол маш их одоо юу гэдэг нэг өөрийн гэсэн юм яг давж шүү гээл тий ингэж бодсон хүмүүс тий зоригтой хүмүүс яг орох болоо тий нэг сэтгэлийн жоохон хаттай тий дунд нь явж байгаа нэг сэтгэлээр унал ёо чадахгүй нэ гэдэг тий энийг бол бас нэг давцсан байхад цаашаа бол
За тэр жингийн илтл бол бараг л байхгүй болох юм шүү дээ. Тэгээ энэ чинь уралдаанаараа бас дамжуулаад хүмүүсийг бас ингээд хөдөлгөж чинь залуусуулж өгч дээ. Тэгэхээр манайх өгөн нэг ингээд яа нөгөө юм хөлсмөлсөө гаргаалч юм. Йоо язах мэлзаа болиг гэх юм байхгүй байхгүй гэн. Яг шүлтөө хоол идэх хэрэгцээ 2-р хоол идмээр байна л гэж бодохгүй бол өөр тэр хүн зовх юм байхгүй. Амраа дээ, суугаа дээ, сайхан унтаад жингийн хасчихал гэдэг байхгүй тийм үү. Тэгээ бас дээр нь яг нөгөө нэг түрүүн хэллээлтэй нөгөө өтгөн аталт чинь бас биэнд маш их хортой хор нөлөөтэй дээрэс нь одоо тэр жингээ бас хасгаад маш их нөлөөлнө л дээ. Тэгдэг. Тэгэхээр ерөнхийдөө бол манай бүтээгдэхүүн бол гээл уунгут гүйлгэл гэж цуцаад байх юм байхгүй байна. Гэхдээ аажмаран тэр таны бүдүүн гэсэн тагтэрсан бохирдлыг маш сайн цэвэрлж өгдөг. А магадгүй өнөөдөр ингээд өтгөн аталтын асуудалгүй ээжүүд зөндөө байдаг. А өтгөн аталтын маш архаг асуудалтай хүмүүс зөндөө байж байдаг. Тэгэхээр яг тухайн үед нь энэ детоксаага яаж явах вэ гэдгийг бол яг нөгөө групп дээр зөвлөгөө өгөөд заавар өгөөд за өтгөн гарахгүй одоо ингээд дуугараа. За одоо гарахгүй одоо ингээд дуугараа. Одоо ингээд кофе ууж хэрэг гэдэг юм уу. Ингээд явчихдаг. Тэгэл одоо чинь клуб дээр ирсэн бүсгүүчүүд маань одоо өтгөн сайн гарахгүй байна гэх юм бол өглөөд нэрхэр нүүлэн дээр нь кофе чанж байгаа л өөр өөрөө тэгэл дор дор нь зохицуулаад арга хэмжээг нь авчиж байгаа. Тэгэхээр бас та бас зүгээр өөр энгийн бас үзэгч хэрэглэгчд тий өөр үзэгчд байгаа бас тэр хүмүүст бас зөвлөгөө өгвөл тий бас энэ хоол таны бас мэрэгчлж хоол зүйч мэрэгчлэлтэй байна. Энгийн амьдрал дээр бас зүгээр хүмүүс одоо заавал чинь хасахгүй байгаа хүмүүс ч гэсэндээ бас хоолны талаар бас тий эрүүл мэндийн талаар зөвлөгөө өг. Ер нь ал маш сайн шингэж сайтай эрүүл хоолыг л хүйдэжчих хэвээр. Одоорөөс нь бид нар ч гэсэн өөрсдөө 2 дугаар хоол иддэг болсон. Дагаал хүүхдүүдэн дандаа 2 дугаар хоол иддэг болсон. Тэгэл дагаал бүдэрэг утсаа үздэг, орой зургт үздэг, ингээл орой нойр багталтай болсон. Идэж чин дандаа нөгөө жин хасах одоо нөгөө үүс хүчин болж байгаа таахгүй. Тэгэхээр та бүхэн маань ерөөсөө л айллах нэгдүгээр хоол, шингэж сайтай хоол, нэг дор их идэхгүй, ойр ойрхон баг багаар идэж бодсон солилцоогоо сайжруулах, оройн цагаар 18 цагаас хойш хүн тоол идэхгүй байх гэдэг энэ амьдралын нэг юм хөнхөө горим руу орчих юм бол үгүй нэг асуудал байхгүй. Манайхан бол нэгэд жин нэмсэн хүмүүс бол ерөөхдөө хоолны оролт дэше явчдаг. Тэгтээ ингэж бас ингэж яадаг байхгүй. Хүмүүс айгүйхээ ойлгоод байгаа. Бүтээгдэхүүн гэдэг яг худалдаа тавхад манайх чигээ нэг сарын хэрэглээ 630 мянга гэдэг байхгүй юу? Гэтэл 630 мянгаг ингээд авахаар ингээд айгүй их мөнгө юм шиг санагддаг хэрнээ яг ингээд хэрглээд эхэлсэн чинь би ингээд одоо гадуур гараад кофе уухаа болж гээ. Одоо төргийн хоол авч идэх юм болж гээ. Гадуур хоолн дархан болж гээ. Нөгөө ингээд хүнснийлгүй оронгуутаал нөгөө тансаг хэрэглээ авдаг байснаа болчлоо. Тэгэнгүүт нөгөө бидний өдөрт хэлээд байгаа 630 мянган ер нь өдрийн 21 мянгаар бодсон чинь ерөөсөн бидний хэрэглээ чинь баг энэс өндөр тусд юм байна. Нөгөө тансаг хэрэглээ, нөгөө амьдрал ашиггүй хэрэглээ чинь өндөр тусд юм байна. Бид тэр айгүй тэнэг байсан байна. Хэрэгтэй юмнаасаа мөнгө харамлаад хэрэггүй юмдаа айгүй зардаг байсан байна гэдэг тийм айгүй олон хөвсгчүүд маань хэлдэг. Одоо ингэж нөгөө клуб гээ яваад айгүй гоо ингэж нэгдээд хамт олонтаа болоод ирэнгүүт одоо бас хэрж штэ. Одоо тэр тэрэлж яа сэлгэнд гарья нэг өдөр айгүй гоо инээмээр байна. Ирүүлэр. Тий. Өглөө клубуд дээр ирээд айгүйх ингэ инээцгээдэг байхгүй яда чи нөгөө чөлөөт сэтгүүл ярьж байгаа штэ. Тэгэнгүүт бид нэг илэг ирүүлж байна. Үнэхээр гоо ингэ нөгөө клуб руу ирэх хинт гэртэн байгаа ээжүүд манд клуб руу ирэх хин төлөө зөвхөн нүрээ бодож гин гэж байгаа байхгүй. Тэгэхээр эсвэл нүр мөрөөж бодохгүй ингэ л гэртээ ингэ өөрийгөө хайцсан байсан байна. Гэтэл ингэ л гоё клуб руугаа явах юм лээ. Клуб руу нөгөө олон хүүхнүүд ирэх хин төлөө нүрийн боддог болцсон байна шүү дээ бид нар гээд. Гэтэл өөрөө өөртөө гоё бас гоо сайхнаа өгч байгаа бэлгэлж байгаа. Одоо манад явж байгаа юм чи 50 нэлийн гарцаа энэ төр зарим хүмүүс нь 30 хэлээд цаас явж шүү дээ. Насны хязгаар байхгүй. Тий. Ерөнхийдөө нэг 50-аас дээш насныхныг бидгээд авахгүй. Ер нь 50 нэмэхэд айгүй сайн байна гэд. Ягаад тэгэхээр ерөнхийдөө тэ шөлтөө хаалга айгүй сайн иддэг. Эс нэг хорн гарцсан. Юу юу хоёр дахь хаал идэхсэн тийм ч юм идэх юмсэн энэ шоколад идэхсэн гэд авахгүй. Айгүй сайн дэглэмээ сайн байж илүү сайн хүртүү гаргаж байна. Аа маш гоё. Мэдээж яг нэг нэг 630 гэл ингээл хилэн гот хүнд айгүй тийг яг үнтэй сонсогдож байгаа байхгүй. Надад ч гэсэн яг тийг сонс. Тэгээ яг арт нь ингээд тайлбарлаад хилэнгууд бид нар чинь баг тэрнээс илүү хэрэглээтэй тий хэрэггүй юм айгүй их аавн гадуур гарч пицца, бүүргэр авч идэн тий тэр чинь тэгэл ямар үлээ гэж бодох. Яг хөө мэдээч хэрэг зүгээр хаяадаа болов байж л байх ах. Тий хаяадаа хэрэгж байна шүү. Аа гэхдээ л энийг одоо нөгөө байнгын бас хэрэглээ болох зөв хүмүүс байна л да тий тэр бол эрүүл мэндэд маш муу. Тийм хүмүүс байдаг. Тэр хүмүүсийг би бас байж удаа алдчихсан шүү дээ. Тэр байж байгаад ингээд аймшлаг бүрийгэл ингээд нэгдүгээр хоол идэл айгүй гожийн хачаас нь нэг өдөр ялчгүй аптидэд дийлэхгүй идчихээ шин. Тэг чи ингээд маш гой зүв эрүүл хоолоод явж идэл тийм хүнд хоол идчихэнгүүт нөгөө зочирчдаг байхгүй. Тэгэнгүүт нэгээс 2 кг бол шууд ингээд нэмэн маргаш хөглөн. Тэр бол дөнгөө шууд нөгөө өөх нэмчихэж байгаа биш. Ерхэт нөгөө зочроод жоохон би хөөчихөж байгаа байхгүй. Тэгэнгүүт нь
За одоо нэг зэмж чад тас дахиад багшид өрөө харалтдаг хөөс тээ яаж очино гэдэг ингээд чаши явчдаг ч юм уу тийм хүмүүс байдаг. Би хилдэг ахгүй та нар баяр март одоо ингээд марта цагаан сараа шинжлэр гэл идэж байгаа ууж байгаа. Хэрвээ ямар нэгэн алдаа гаргаад ийм асуудал гаргацсан бол тулд ирээд ч ингээд хас чаша зүтгэх биш. Тэгвэл чи өөрөө өөртөө гэр алдчихна гэсэн үг байхгүй юу? Тэгээ одоо энэ ихний уралдаанаар цагаан сар тараад бас хүмүүсийн ноён нүр аягүй хөнгөсөн. Хоёр дахь уралдаан дээр сая март таарсан. Тийм. Март ихтэй нэг даваад туулнал гэсэн боловч барыг одоо 50% одоо клубөр явж байгаа хүмүүсийн үүсгэж 50% нь аль ноён нүрэ хугарсан ялцчихв. За одоо 3 дугаар хэлжийн уралдаан бол ямар нэгэн юм баяр үнэхээр байхгүй тий. Тэр хүмүүс чинь бас нөгөө дулаан орохоор аягүй хүч ингээ хас гэж ярьдаг байхгүй. Хүү нэмэн хувцас өмсөн гоё палаж өмсөн чинь таарахгүй болцсон биз тий. Хүү инжтэй гоё дулаан орлоо клуб руу явж ингээ хас гэж ядаг. Тэгэхээр яг энэ гоё үед чинь бас энэ урамшуул юм одоо уралдааны маань 3 дугаар хэлж сөүлэн хэлж маань таарч байгаа болохоор бас та нар бас боломжоос ашиглаад аваарай. Өчтөр ингэж үзлээ. Хэрвээ та нар ингээд энэ уралдаанд ороод нэгдүгээр байранд оролт та юу хийх вэ? Мөнгөөрөө гэсэн чинь зарим нь хурмаа хийнэл гэж чинь зарим нь байшингаа барьж эхэлнэ. Зарим нь машин явнаа, зарим нь хүүхдүүдээ аваад сувлэлт юм, зарим бүр гадагшаа айлч гэдэг нь маш олон юм өөр өөр гэсэн мөрөдөлтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр магадгүй та бүдээ тэргүүл хүсэн жиндээ хүрхгээ жингээ хасга алхмаа хийж л байгаа бол энэ чинь ахиад нэг гоё мөрөдлөө билүүлэх цаанд бас боломж байгаа шүү гэдэг их л гэж байгаа. За тэгэхээр үзэгчд манаас доор хуцсны дугаараар бас зөвлөгөө мэдээллийг аваа. Дээрэс нь энэ 45 хоногийн уралдаанда тий оролцоод идэвхтэй байгаад бас эрүүл амьдралын хэв маягаар амьдраарай гэж хэлмээрэн. Тэгээд дээрэс нь энэ 45 хоногийн энэ уралдаан бол маш гоё гэж санагдж байна. Тэг мэдээч хэрэг одоо айгүй олон хийж байгаа нь бол та бол маш туршлагатай болсон байгаа. Тэгээд энэ нь бидний төлөө хийгээд байна тий энд байгаа хүн бидний төлөө эрүүл амьдралын төлөө бас ингээд ийм сайхан ажил хийгээд ингээд явж байгаа юм байна шүү. Тэгээд танд бас энэ ажилд нь цаашд нас амжилт хүсье. Тэгээд өшөө илүү бас гоё эмгэгтэйчүүдийг бас гоё байлгахтаа бас хичээ зүтгэх болов тийм мэдээж өглөө хүртэл ингээд хүүхнүүд бас ингээд гоё бодоод ирж байгаа гэдэг чинь гоо зүг бүр ингээд бас дагаад явж байна гэсэн үг юм. Тэгээд маш их баярлалаа. Хүмүүс өөрийгөө айгүй хайрладаг. Би чингийн хасан чи өөрийгөөс та айгүй өөртөө хайртай болдгийг байд. Байн байн толгомоор болж гэн гой хувц өмсөнөр болж гэж яддаг. Тийм тэгэхээр гоо сайхан бол үнэхээр эмгтэй хүнийг бас өөрчилж чаддаг. Тэгэхээр бас энэ уралдаан маань хүний та маань 60 байгаа. Уралдаан алхцыг бүртгэл эхэлсэн байгаа учраас та бүхэн мэдээлэл аваад орё гэж бодож байгаа бол цаг алдалгүй бүртгүүлэх нь бас чухал шүү л гэж хэлээ. За танд маш их баярлалаа. Баярлалаа. За ингээ өнөөдрийн кофе цайг нэвтрүүлгээр Guarchi Bao Mongolia компани зөвлөх багш Наран Гару хүрэлцэн ирлээ. Та бүхэн бас хэрэгтэй мэдээллийг өгөө. Дээрээс нь бас ингээд сайхан одоо уралдаан зохион байгуулах гэж байна. Энд бас идэвхтэй оролцоорой гэж хэлмээрэн. Тэгээд үргэлжлүүлээ. UBS List-тэйгээ хамтаагаарай.